Найрлыг сонс. Өвөг эцэг Чингис хааны байгуулсан эзэнт гүрний нутаг дэвсгэрийг хаадын хаан хувилаа би. Евро-Азийн хуурай газар болоод Япон тэнгис Ява Суматрын бүлэг арал хүртэл 7 707 мянган хавтгай дөрвөлжин километр томруулж, алтан аргамжийн бодлогоор дэлхий дахиныг хумиж, хурааж чадлаа. Ази тивийг эзэмшсэн их Юань гүрнийг төр шашны хос бодлого соёлын хувьсгалаар гэгээрүүллээ. Далайн усан плант Ази Европыг холбосон торгоны их замыг бий болголоо. Хаадын хаан Хувилай хааны өлгийн нутаг нүүдэлчдийн эх газарт саатан тухлах ордон Хувилай хэмээн тамгалав.